Хархуул аймгийн хэмжээнд 2020 оны 11-р сарын 24-ний өглөөний 8 цагаас эхлэн нэг өрхөөс нэг иргэнийг PCR шинжилгээнд хамруулах ажил явагдаж эхэлсэн байгаа. Тэгэхээр яг өчигдрийн байдлаар хичнээн иргэнийг бас энэ PCR шинжилгээнд хамруулсан байна. За өчигдөр нийтдээ 18 шинжилгээ онцлогооны цэг дээр 10,000 орчим иргэд за өрхөө төлөөлж бол одоо шинжилгээнд хамрагдсан. За өнөөдрийн байдлаар бол 12 цагийн байдлаар иргэд маань нийтдээ 18 цэг дээр бас шинжилгээндээ хамрагдаад үйл ажиллагаа бол хэвээ өгдөж байна. За гэсэн хэдий ч гэсэн одоо яг энэ шинжилгээний явцыг харахад одоо өглөө 8 цагаас 12 цагийн байдлаар бол иргэдийн ирц оролцоо бол маш сул байна. За энэтэй холбогдуулаад бол Дархан сумын онцгой комиссаас дараах шийдвэрийг гаргаж байна. За энэ шийдвэр нь өөрөө юу юм бэ гэхээр иргэн та бас яг энэ онцгой нөхцөл байдлын үед үүргээ хэрэгжүүлж өрхөө төлөөлж за нийгмийн харилцаанд орж байгаа нэг нэг иргэн дээрх шинжилгээнд бол заавал аль байсаар хамрагдах ёстой. За ингэж хамрагдуугаас болж тухайн одоо иргэнд болон өрхөд бас эрсдэл үүсэж байгаа. Энийгээр дамжуулаад нийгэмд бас тодорхой хэмжээний эрсдэл үүсэх юм одоо магадлуудыг бол бий болгож байгаа гэж бол ингэж үзэж байгаа. Тэгэхээр дээрх шинжилгээ маань одоо PCR наривчлсан шинжилгээ маань өнөөдөр 22 цагаар эцсийн байдлаар бол одоо шинжилгээнүүдийг авч дуусгаж хаана. За ингээд хаасны дараа яах вэ гэхээр тухайн айл өрхүүдийн шинжилгээнд хамрагдаагүй айл өрхүүдийг иргэнийг бид бүхэн тусгаалan нийгмийн харилцаанд бол оруулахгүй тусгаалan битүүмжлэн. За дэлгүүр хоршоо эмийн сан бусад чиглэлийн одоо үйл ажиллагаанд бол оруулахгүйгээр тусгаарлана. Шаардлагатай бол лацтна. Тэгэхээр бол одоо яг ийм арга хэмжээнүүдийг авч явахгүй бол одоо бас яг дээрх одоо аймаг орон нутг аймгийн онцгой комиссаас гаргасан энэ томоохон баг. За дээр нь бол одоо хөсвүүдээс ирж байгаа эмчнэр албан хаагчдын одоо энэ бүх үйл ажиллагаанууд бол тухайн нэг иргэнээс хариуцлахгүй нэг иргэнээс хариуцлахгүй нэг өрхөөс болж бас үнгүүдэж болохгүй. Тэгэхээр бид нэр ийм арга хэмжээнүүдийг авнаа. За шинжилгээ өгсөн иргэдтэй бол талархалтай хандж байгаа. За дээр нь ахトゥ найз нөхөд хамаатан садан танил бүх талууд дээрх өнөөдөр бол шинжилгээний 18 цаг дээр 22 цаг хүртэл бол шинжилгээ явагдаж байгаа гэдгийг таа хүмүүс маань төр засагтайгаа хамтарч мэдээлэл дамжуулж бидний үйл ажиллагаанд одоо тусална гэж болоо ингэж таа хүмүүсээ дэмжлэг хүсэж байна. Баярлалаа. Баярлалаа.